Dursun. Dursun bir gün Dursun, dana şota. Hey, hey, hey.
Ачаа хүүхдүүд нь одоо анда компани үйлдвэр одоо улс нийгэмдээ одоо хөдөлмөрлөж ажиллаж одоо амжилттай байна. Аа мөн эгэч буян миний эгэч нэг буян байна. Одоо энэ эгэч буян маанууд одоо жамсран гэдэг нэг хүү төрүүлсэн. Ингээ жамсрангийн нь бол одоо 5 хүүхэдтэй эхнэр цэвэл маань нисгэд ажилладаг. Өөрөө депод бол одоо машинист хийдэг. Ингээд надаас одоо дүүгээсээ даваач юу гэж хөө өргөж авсан хүү нь бол одоо оюун чимэг гэж инженер гэрийн одоо эхнэртэй нэг ачтай хүүтэй ингээд одоо ардын банкнд одоо ерөнхий нябо хийж байгаа. Эмийн эцэг их бол одоо ингэж амьдарч байгаа. Одоо хормогийн жамсаар одоо Энэ манай одоо энэ эцгийн одоо энэ дөрвөн хүүхэд бол одоо бид дөрвөөс бол одоо 23 одоо ач хүүхэд одоо төрүүлснээс 23 айл болсноос тэр хүүхдийн хүүхэд бол одоо 2-р нь 31 болж байна. Ингээд хөргөн бэр нийлээл одоо 9-р халуун ам бүл одоо амьдарч байна. 9-р халуун ам бүл одоо өнөрөгдөнөөр сайхан амьдарч байна. Одоо ингээд одоо төрсөн газар шорон дээр өвгдийн ара халуун цус нэгтээ одоо хүнд үз та бүхэнтэйгээ одоо энд сайхан уулзсан уучилж одоо ургийн одоо баяр дэмжиж байгаа да одоо их баяртай бид нар одоо сэтгэл хангалуун байна. Ингээд одоо энд оролцсон ахын дүүс төрөл төрөсөд одоо дэмжиж байгаа хамт олон энэ бүх хүмүүсийн нэрүүлэн сайн сайхны төлөө одоо ерөнхийдөө
Энийг нь хөдлөх нь Thank you.
Чи дээ таарах уу? Зурагтай.
зүүн хойшоо гараад байдаг гэсэн. Энэ хүн тийм үлээ гэж. Ура, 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 ура